Гэрэлтэй мэ. Манайх цоо юу вэ? Өөртөө энэ хит өгөх нэг гоё. Энэ нэг шинэ ирсэн. Араас уртаага. Нөөцөө ингэ гэдэг юм. Шинэ ирсэн гэж шинэ хүмүүс одоо ингэ хүмүүс бахаа орон дээр үл хөвсөд өнөөсөд явцсан. Энэ нэмгийнх бүх нөөц болцоог ашигласан. Танай төрцөөр нь халуураа. Ухаан бэлэг дөрөв зүйл. Таны халуурч. За, ахсаадрас эхлэл болсон. Эмгэгдэр хэзээ ирв? Сая түрүү ирээн 20 минутын өмнө ирсэн. Чадаагүй надад хүлээгээс очив. Мэдгүй одоо нэр дуудна л гэсэн шүү дээ. Энэ жилийн үед одоо нэг л ирж байна. Тэгээд нэг утаа мутаал нөлөөлж байгаа хэрэгтэй. Утаанаас одоо нөгөө утааны юу жижигэн болохлээр нь одоо маск зөвхөр ууралад ерөөсөө зөөлөгдөв шүү дээ. 60 сая төгрөг төгрөг. Ор энэ нэмсэн 100 ороо тэгээд түнгчихтэн. Одоо үнэ тэгээд чиг ингээд зөөлөгдлөө 40 байж болсон. 100 ор шүү дээ. 100 ор чам. Нэг нь хэлсэн. Бид нэг 100 ер 200 мянга гарлаа. 200 мянга төлөвлөж тэгээд хэлсэн. Оролт яа яг юм л гоо. Хамгаалттай төслөлтэй дэж тош. Одоо манай энд байгаа. Одоо энэ яг юм бол. 200 гөр чинь дээ. 20 сая. 20 сая. Тэгээ ягаад 60 гэсэн. Нөгөө дэвсгэр гутас төмбөшгтэй гэж хэлсэн. Зөөлөн. Зөөлөн. Биш биш. Дагаад нэг их ялгсан юм л гэл байрч байна. Ер нь барьчмаар санагдаад байгаа юм. Ягаад гэвэл хоттой хүүхдүүд нь төвлөрсөн. Ерөнхийдөө бол тийм байгаа. Тэгээд яг энэ ханад томны удирлч нэг өвлөл байгаа, хавар байгаа. За 100 бол осч гайгүй шүү дээ. 12 сарын сүүл 4 сарын. Ер нь 11 сарын ихээр эхэлж эхэлдэй. Тэгээд ингээд 12 гээд 1 гээд одоо бол ид бүжгэнж байгаа. Тэгээд нэг имлэгэл тутаад ерөөс болохгүй байгаа даа. Метрийн хямд метр бол зөндөө сайжирсан. Хамгийн гол нь яг тэр 12 орондоо юм уу 15 орондоо бүх юм ингээд янзын байхад дээрэс нь 25 дахь хүүхэд ороод ирэхэд одоо урд чинь би жишээ нь 25 хүүхдтэй хамж байгаа байхгүй. Тэгэхэд чинь үнэндээ хэлэхэд нөгөө яач чи юу юу хэлэхгүй тэгээд дээрэс нь баг зай багтаад. Одоо та ингээд одоо орвол сэхинээс өчтөг ингээд зай. Зай багтаад 12 хүүхдтэй юм дээр 25 хүүхд ороод ирчих. Одоо үгүй авах дээр очоод үгүй авах дээр хичнээн хүн байна. Тэд хэлчихээ. Хүлээ авах дээр одоо бол дээрээ нөгөөрөө. Дүүргийн имлэг, орон нутгийн имлэг, имлэгт хэвтгээд бичээд өгдөг энд хэрхэн имлэгт хэвтгэх шаардлагагүй гэж уцаагаад байгаа. А энд бол хүлээ авах тасаг нөгөө эрмлийн ангилтын зарчмаар гээд манай яаралтай тусам чинь тасах гэдэг. Одоо хүлээ авах гэхгүй яаралтай тусам хүүхдүүдэд ихэлж үзээд нэлж байгаа бүх хүүхдүүдийг үзэж байгаа. Тэгээ эрмлийн ангилаад хүнд нь бол мөдөөс ихэнх дөрнө. Дүүргийн харьяатай мөртлөө арай гайхуунууд нь уушгины хатгаараа хөндөрцөн байсан ч гэсэн дүүргүүр яваалаа. Дүүргүүр нь явуулдаг. Яг тэн дээр нөгөө жишээлбэл сонгоны арханы өвч сонгоны арханд дүүрг хагаад өгдөг хэвтэн л дээ. Тэн дээр бас хүмүүс нөгөө бас энэ дараа яг энэ дээр эмгэгтэй хэвтүүлээд авсан гоо гэсэн байдлаар бас жоохон юм гарах юм л та. Яг ихний алхсыг бол арай нөгөө юу эмчилгээ сайтай гэсэн байдлаар хэцүүч хандаад багш юм. Тэгэхээр ингээд уушгины хатгалга суулгалт өвчин хэмжлэгийн одоо нөгөө овши педиатрын ерөнхий хүүхдийн эмчийн хийх зүйл юм дээр бол дүүргийн ачгсан хэрэгтэй л та. Хүмүүс ойлгохгүй байна. Яг нарийн мэрэгшлийн цус зүрх одоо мэдрэл гээд явчих шүү дээ. Тэгээ хэрэн дээр явал угаасаа манай эмчлэг төрөлцсөн нарийн мэрэгшил мис засал хүүхдийн мисэл зэрэг дээрээ. Аа хүлээ. Энэ одоо яаралтай гэсэн юм бэ? 2012 онд Банцүрг аа өчтөр үзүүлсэн юм аа. Тэгээд энэ энд үгүй үгүй. Энд үзүүлээгээд ирсэн давхар яхад харуулъя гэж. Ирэмшээр яг энэ маш хүнд байх юм бол шууд тийшээ орно. Тэнд яралтсан чи өөрөө арай энэ үүтэй. Одоо энэ үүтэй. Эндээс гаднаас орж ирдэг юм. Өрхи хэмжээтэй тий. Тий. Халуураал ханиалгаал халуураад гэтэрхүү ирээл одоо үзүүлж байна. Тасгаар нэг өдөр 300 гаруй 200 гаруй хүүхд ирж байгаа. Тэгээд тэднэрийн бол ихэнх нь дүүргийнхаа амьд үр явж байгаа. Гайхуунуудын манай мэрэгжлийн эмчнэр англиар ялгалаад эрмлээ англиар гайхууг нь гэрлүүнд явуулж байгаа. Өө нэг өдөр салхинд аваад гарсан ханиа төрсөн. Одоо тэрнээс авах бас салахгүй. Тэгэл эм өгөөдөд эмэндээ ч идэгдэггүй. Тэгээд одоо дүүргийн эмнэлэг дээр яваад очлоо шүү дээ. Тэгсэн чи дүүргийн эмнэлэг дээр яваад очсон чи ганцхан хүүхдээ хоёр үзчихин гэж байгаа. Дүүргийн эмнэлэг нь амарцаа гэж сууж байгаа шүү дээ.
Сүхбаатар дүүрэг болохгүй шүү дээ. Энэ өвчнөө амар өвчтэй юм голом тэгтэй орч чинь. Энэ ихнийхс дээр ирсэн чинь ингээл битүү. Хүүхдээ хоёр доор орчиход битүү. Айгүй хэцүү байна. Үнэхээр хэцүү. Утааны тухай яриалээд утаа гар чинь тэгээд бизнес хийдэг хүмүүс гарч ирээ. Тэгээд ажилчт нь тэгээд яг хөө тэгэл зарим нь олоо сайн эмчнэр байна, зарим нь муу эмчнэр ч байна. Хүний төлөө зүтгэдэг эмчч байна, зүтгэдэггүй эмчч байна. Нэрээ нэ нугуй яар. Бах юм бичээлээд өгчээлээд идэгж байгаа эмч байхгүй. 3 цаг энэ хөвгтүүд халуураад халуунаа дийлэхгүй. Хөдөлгөөтэй юм нэг нэгэд ажиллах. Когоор юм бах. Та нар тэр нэр өнөөдөр болохоор юм байна. Өнөөдөр болохоор нэг бүтэнсө өдөр тэр нэг ажил ажлаа зохицуулаад бид нар 3 ийм өндөр ачаалттай үед төсөөлөр байх гэсэн юм байна. Багхгүй. Бид нар бол багхгүй ажиллаж байгаа тий. Тэр 3 өдөр чинь энэ хөлтөдөө ажиллах бол баг гэсэн. Болдор энэ чинь манай энэ хөлтөө. Энэ хөлтөө юм хэрэгтэй. Өнөөдөр ани томоотой холбоотой гомд хэлж байна. Хөлтөө юм хөлтөөр явж байгаа. Одоо энэ 3 цаг гэж юм гэж. Энэ хаалга хонгол бол салхи орж ирж байна. Ингээ 3 цаг халуураа сууж байгаа гэж чинь зарим нь бүхэн өдөр өглөөж байгаа юм гэж. Чадлаа өөрөө юм шиг. Би ерөнхий эмч бачаарал байна дараагийн. Одоо сүүлийн 5 хоног дотор энэ гадналын урсгал бол хитэх нэмэгдэж байна. Амбулаторын үйлчлэг. Ердөөсөө одоо өчтөр ихтэл манад 160 хүүхд яг энэ амбулатор манахаар хүлээхээр ирж үзүүлээд тэндээс 22 хүн хүүхд хэвчэж байгаа. Тэгэхээр бид нар болохоор одоо энд бол бид нар энд одоо больницын хэмжээнд бол бид нар 4 эмч ажиллаулаад угаасаа ханач хөрөлцөхгүй. Дээрээ бид нар одоо 200 гаруй хүүхдтэй. А тэгээ эндээ болохоор хүлээх дээр бид нар 2 эмч ажиллаулж байна. Яг завсаргуу суугаад үзэж байгаа. Тэрнээс илүү бол бид нар дотоод нөөцөөсөө бол гарах боломжгүй угаасаа. Бас 3 4 цагт болж байна. А үгүй энэ юу яагаад вэ? Халуураад байна бүр. Эндээс хараа ингээд бүр нэвт салхилаад байгаа байхгүй юу? Энд чинь хөлтөө хүмүүсийг. Эн чи одоо эмлэг тэмтчихэл, эмлэг тэмтчихэл буцаад 4 оноод буцаа халуураа хүрээд ирч. 4 оноод буцаал хүрээд ирч байгаа. Халуураахан хэвчээ. Эн тэмтчихсэн. Тэгээ 4 хоног гэртээ гар антибиотик өргөлцлүүлж байгаа л тэгээ дахиад тэмтчихэж байгаа. Бид нар нөгөө илүү гарсан 100 хүүхдүүд бол ахмадтай 2 дугаар эмчтэйэр бол тасаг шинээр нэгэд 70 хүүхдүүд бол ажиллаулж байгаа. Ямар ч хэлсэн бол бид нар хайлт болох хүүхдүүд бол коридор буюу газар тавихгүй үйл ажиллагаа зохион байгуулалт хийгдэж байгаа тийм. Хоног 50 хүүхд төвтлөний 4 нь чацаг юм уу? Бусад нь болохоор ирсэн дэрч байгаа юм сухын зүг алтардах. Ийм хамгийн чухал. Хангамж бол манайх гайгүй. Одоо коридорт орсноо буцааж халаад руугаа орсон юм яа. Сэлгээл яваад байна тийм. Нэм чийтик тавьсан. Хэзээ хэвчсэн? 2 амж. 2 хэр маа маа. Эмчилгээд дажгүй тэгж гайгүй гайгүй. Ямар ч гэсэн ор мор жоохон хангалтгүй л байна. Харин тийм ээ. Өнгөрсөн шинэ өчтөд арай хэвчсэн. Юу бол чадар бол сайн байна оо. Тэн дээр бол юм ярихгүй. Хамгийн гол нь юм эмч ажилчдын хүрэлцээ айгүй юм уу те. Одоо стор нэгтлээр 30-аас 40 минут нэг хүүхд төр. Одоо хоёр хүүхд төр ихэд одоо бараг цаг гарам. Бус хүмүүс нөгөө чилээд үр айгүй хэвчээ. Тэгээ нөгөө чадтыхаа хэрээр өчөд бүр гар нь ингээд чилээд өвдөөд ингээд бүр ингээд нөгөө стор нэгэхэд юм битсээр хагаад. Тий, хүн хүчний асуудал айгүй юм уу те. Тийм л байна. Түүнээ. За, ордоо идэхсэнээр. Байла. Чотраарас. Хэдэн сар сар гарна. Ханаад ханаад хацаалал. 160 хүүхд хүлээ авахар ирж үйлчлүүлсэс 22 нь л хэвтсэн байгаа өчтөрийн байдлаар бол. Ер нь тэр одоо 100 хэдэн хүүхд яг хөвтөхөчтэй ирээд гайгүй гэсэн гайгүйчлэн буцааж байгаа л гэсэн үг шүү дээ. Цагийн дотор дараах юм чинь ийм хоочтой байж болохгүй ээ. Энэ бол зөвхөн зохион байгуулалтын ажил шүү дээ. Ямар ч хэлсэн бид нар бол тэгээд ер нь анх удаа ингэж байгаа шүү. Бид нар жил болон ингэдэг. Гэхдээ энэ дөр өнөөдөр урчлаад за нөгөө ханиад чинь ирлээ шүү. 12 сар 11 сарын сүүлээр эхэлнэ. Бэлтгэл байх ёстой шүү. Тийм байж болдгоо мөн үгүй. Гэрн дэрийг л яриад байгаа. Орны багтаамж. Орны багтаа 130-аад ортой. Одоо хэдүүр нь? Өчтөөл 200-аад хөгжсөхтэй. Нөгөө төлөө мэдрэлийн төсөв докторийн тасгийн эмчнэрийнхээ өөрөө энэрийг суллаад ер нь одоо одоо боломжийг одоо бол 3 эмч. 3 эмч дээр 3 эмч дээр 2 эмч. 3 эмч дээр 2 эмч. 3 эмч дээр боломж юу? Багаа. Боломж байна. Боломжтой. Ер нь бол нөөцтэй. Одоо сайн хэрүүл хамаагүй шүү дээ.
хамаа баг үгээсээ хуваарийн дагуу тасаг дээр 2 инч, хүлээх дээр 2 инч, бүгд төр дотор дээр болохоор бас 2 инч. Та нар хэдэн цаг болчих зурж ирсэн? Гүчч юм толсон байхаа болж иж басаа гарсан. Бүгдээ ачаал ихсэн ч гэсэн бас ороо суллаад эмчнэрийнхаа нөөцийг нэмэгдүүлээд ирэхэд бас гайг болвол байгаад байгаа шүү дээ. Манайх ч одоо 40 гаруй 48 эдэлж байна уу? Хэдүүлээ байна гэсэн үү? Сахууртаага 14. Агарч уулагч байхгүй нэрэ. Ачаал бол үнэхээр ихтэй. Өдөртөө бид нэг 200 300 хүртэл амбулатори үйлчлэл хийж байна. Тэгээд 10% нь хөвчихээн. Өнөөдрийн байдлаар нэг 200 38 хүртэл байгаа. Ачаал хэр байна? Ачаал өнөөдөртөө бол гайг өнөө амралтын өдөр л хараа. Хэдэн ортой? Манайх уул нь бол тасаг нэгдэг байна. Бид нар энэ эцэг эхчүүдээс маш гомдол ирээд байгаа юм. Ерөөсөө энэ баян зүрх сөнгө хайрхаа яармаг альчна хан уул дүүрэг тийм ээ. Тэгээд эхний алхс дээр энэ нэг ханиадны өвчлөл асар их өндөр байна. Энэ үед нэг анхаарал аваач. Тэгээд бид нар сая баян зүрхийн одоо хүүхдийн эмнэлэг дээр ирлээ тийм ээ. Танад хажууд нь ачаал их баг байдаг. Ер нь нэг жоохон маневр хийгээд нэг энэ хитгэн сард ингэж цогцолтой хийж болдгоо юм гэж байна. Манайх нэг хүүхдээ 52 ортой. Тэгээ хүүхдийн тас ажиллагаа явуулж байгаа. Тэр явуулж байна үү? Одоо шинэ сая бол баян зүрхийн эмнэлэг бол доторын дасгаар томжуулагаа дасгийг хүүхдэд болгоцсон байгаа юм байна. Жишээ. А тэгэхээр энэ танай дээр бол нэг 60-70 одоо ор суул байгаа гэх шиг байна. Энийг яг энэ ачаалт үед хөдөлгөөнд оруулж болдгоо юм бол гэсэн. Хүүхдийн бол. Яг энэ бол боломжтой боломжтой дайны үед боломжтой байж боломжтой аваач үзэл гэж байна. Энийн шийдвэрийг хэн гаргад вэ? Батлагам болох юм. Батлагам болох юм. Батлагам болох юм ч одоо ер нь хэрэгчийн харьяанд байна. Шийдвэр гаргалаа шүү. Тэгэхээр та нар энэ асуудлуудаар тэгээд хурдан маний ойлоод хүүхдүүдэд нэмж авах асуудал дээр хүлээгээ хүүхдүүдэд ачааллаа нэмж нэ гэсэн үг байна.